Зөөлөн, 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 чи одоо ямар аймар адгуу юм бэ? Хаашаа яарад байгаа юм бэ? Үгүй, ингэж явахгүйгээр яах юм бэ? Жоохон зөөлөн явбал та, би л нэг жип унасан гэсэн шиг машиндаа битгий ингэж бардаж л та чи. Үу чи юм шавар руу орчлоо штэ. Зүгээр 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 зүгээр. Суулаа на, машин дэрэг чи эвдэрлээ хөөе. Зүгээр дуугүй байл та, чи яах гээд байгаа, машин барьж штэ би. Анхнаас ган төмөрийн машин суух байсан юм. Чи дээшээ суухгүй яасан юм бэ чи тэгээд. Йоо ёо. За одоо на шавраасаа гарсан бол яваад өгөөч. Өө ээ. Энд хажуу талд чинь зам байна Чи штэ. битгий заагаад байл та хүнд. Үгүй чи заахгүй бол чи ийм хамгийн там шиг замаар нь явж штэ. Өө. Ган төмөр нь урд нь гарцсан. Одоо шороонд орно. Арчаагүй царайлч адилхан жип уначихаад шороонд нь дарагдаа явдаг юм. Шороо ороод цонхоо ажиллуулаадах л та энэ нэг юм байнгын түгжчихдэг. За байж л дээ санаагүй. Энийгээ шороо ороод байна, хурдан хаа даа. За. Ямар хайш юм бэ? Хамаагүй үсгэсэн. За бүхчимдөж өглөө хөөе. Энэ минийгээ нээ хөөе. Энийгээ ажиллуу. Чи нээж гэлтэй, би машин барьж штэ. Би яаж энэ олон канопи чинь мэдхий бэ? Чи харж байгаад нээж гэлтэй надад. Чи нээгээд хөлдөө. Ла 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 ла. Хүчээсэн юм бэ? Зогс зогс. Ганц сайхан аялыг хэрч штэ, аялыг ингэж там болгож замд ингэж байн хэрүүл хийх юм а, чи дуугүй яа. Би чамтай аялахгүй, би хот буцлаа заяа. Чи сайхан нааддгаараа наад заяа. Яа яа чи. Амьд гэртээ харих байна. Зам сайхан болж дээ одоо. Сансан зорьсон хэрэг. Дайхан үед чинь энэ замд чинь бүр бүтэн сар шаварн суудаг байлаа штэ. Одоо чинь энэ зээл 130-тайгаа бид хоёр чинь бүтэн сар гацаад бороо орохоор кабинд ороо хончдог. Нартай халуун өдөр тавьсан дээрээ хончдог. Тэгээд л нэг үүлэн бороо гэсэн хээ шүү дээ. Өөр юу хийх вэ тэгээд. Их гантай зун байсан юм аа. Тэгээд гантай зун энэ замд олдсон гээд ган зам ахыг чинь олж исэн байгаа энэ замаас. Аа за. Яг энд л олж илаа. За одоо энэ давааг даваал ингээл нутаг маань харагдчих юм да юм ээ. Хээ сайхан сайхан нутаг минь. Хангаруу чинь өгөөдтэй чинь юм байна. Ханандаа явлаа гэж худлаа хэлээ байн байн орчин. Гэр гэрээсээ шар тос юм уу өөхөн тос аваад энэ хангаруу чинь орчин өвөөтэй чинь. Хээ. Тэгээд хангаа ахыг чинь хангаагаас олж ирсэн юм байгаа. Оо тийм үү. Тийм ээ. Ер нь их бас хүүхдүүддээ ер нь их нэлээ утга учиртай нэрнүүд хайрласан байна да, тийм ээ. Хээ одоо яаж олсон тэрүүгээрээ сайхан. Ер нь манай аавыг яагаад Бадарч гэж нэрлэсэн юм бэ? Одоо Бадарчийг чинь одоо сандгүй маа, Бадарчийг одоо би яалаа. Ямар ч гэсэн сумын эмнэлэгт төрсөн Бадарч. Тэгээд би Учрал гэж нэр хайрлаа. Одоо хүү тэгсэн өвөө чинь баа өөр болоод зүгээр барьж авч эмээ чинь нүдчих гэ зүгээр юм уу хогд Бадарч гэж нэр хайрлаа. Тэгээ Бадарч гэж өгсөн юм байгаа. Юм юм. Уг нь сайхан Учрал гэж нэрлэсэн бол их гоё нэр нь зохих байсан юм байгаа юм да миний муу хөө чинь юм ээ. За одоо энэ давааг даваад минийх одоо аавынх нь одоо нутаг байна да. Энэ уулын энгэрт одоо манайх өвөлждөг байла. Өвөөгийнх нь. Энэ уулын энгэрт л одоо ингээд аав нь одоо хонио хайруулаад ингээд ганцаараа ингээд гүйгээд. Өвсрөө арчин. Өвсрөө арчин. Минийх хөө уцаа байл Өвсрөө минийх. арчлаа. Энэ сайхан байгаль хангыг хараад яваач минийх. Нэгэ хийгээ чи маалам минь. Fucking bye. Go to Mad. Минийх уцаа байл, энэ байгалыг хараад яв минийх Одоо хардаа. чи юу? Хүш минийх хөө хардаа. Ам тү. Хүш минийх хөө уцаа байл. Уцаа байл. Яагаад байгаа? Уцаа байл чи. Энэ байгаль сайхан хангыг хараад яв мэдүү. Чи аавынх нь нутаг ойлгож гин үү? Чи энд хамаатай юм. Чи нөө түүх удар судар одоо хаанаас үүсэлтэй гаралтай гэдгийг хүн мэдчих хэрэгтэй мэдүү. Компьютероор тогломоор байна. Хөдөө одоо энд бөөнөр 7 хоног мэдүү. Муухай. Одоо хөдөө одоо гоё ингээ юу за миний хүн тунаа ид миний хүн аав нь идчихсэн юм. А миний хүн тунаа ид миний хүн аав нь идчихсэн би тий сэжиглээрээ миний хүн за. Юу вэ? Очоогүй юм уу? Болоогүй шүү дээ. Шээ сүрээд юм шийдэх үү? За на ороогоо шээч явуулахгүй маа. За ингэсгэ шээч шээч. За. Яа. За хурдлаарай. Яа яа. За гялцаа одоо нөгөө чи тасарчлаа. Мань төвлөрж байна. Яг шээх гээд гэсэн чи шээс үрдэггүй. Чи аймар хүлээгээд болохоор манай дарамттай байгаа даа байж. Аймар хүрээд байгаа мөртөө нэг гардаггүй штэ хаа яада шээс. За нөгөө сууцгаа явъя. За яг шээд ирж гин ирж гин ирж гин ирж гин ирж гин. Байна. За юу чи миний. Аа ямар хоол ич? Аа цовин уу? Сонгины нийштэй чинь ингээд талын ирчээ талаас нь хойшоо нөгөө цовин дээр ичгээр тэгээд байгаа гоё болоод байгаа байхгүй. Энэ бөөрөлцөх нь ургацсан юм. Аа нөгөө цэцэг шүү дээ. За за хурдлаа. За агш. Хүн голио идэх шээс өө яриа. Бүксэн дээрээ нэг юм зүүртэй идэн шүү дээ. Тэр явж шүү дээ. Андаа явъя. Манайхаас энүүгээр ингээд хогоо тарьцсан л идэх шээ. Явъя. За явъя явъя өгшөө. Энэ манай хүлээгээд байгаа юм. Тэгээд ярья доо тий. За манай уцаар ярьж явах дахиад шээс үрслээ. Одоо яг шээгээ хөдлөө өгшөө. Йоо за. Хөдлөө хөдлөө баараа тавиараа. За юм уугаад гарсан шаардж шít, одоо шар орж ирж шít. Энэ юу юм бэ? Тунаа гус тийм чинь. Замд амны шийр зугаагаар авсан байхгүй гэж. Энэ тэгээ яадаг юм бич Тийм бичээ дотор нь чинь тунаа болоос тэ. Аа тийм ч тий. Одоо ингээл энийг задлал идчих юм. Тэгэж төгшин. Зөө. Хөө чи андаа хог могоо андын артлын хогийн ууданд хийлдээ. Овоо мовон юм задлаа ойлт идэх үү? Өдлөхөө одоо. Манай удлаа шүү. Юу яриад байгаа зам жоохон хөгжилтэй явъя л дээ. Тэгэхгүй манийхан бас нойр хүрээд ядраад штэ ойлгож байна хөөе. Андаа замд үнэхээр хань болохгүй маа чи нэрээ. Би болцдохтой л дээ. За сайн байцгаана уу. Өнөөдрийн хамтран ажилласан Тунаа Сиалыг Тунаа спрейд байлаа манайхаан. Тэгээд одоо маш олон удаа рекламдаж чинь дөө энэ бүтээгдэхүүнийг. Тийм учраас манайхаан бас аваад хэрэглээд үзээрэй. Аялал зугаалгад ер нь бол аваад явхад маш тохиромжтой. Энэ хөөрхөн савлгаатай эрүүл амттай байгаа шүү манайхаан. Бүх сүлжээ дэлгүүр болно. Тэгээд хаа сайгүй зарагдаж байгаа дөө ер нь манайхаан. Тэгээд баярлалаа, баяртай.